Ая тух, өнгө үзэмж, чанар чансаагаараа олонд танигдсан Fender эмээлийн дэлгүүр. Англи, Америк, Австрал болон Монгол хийцийн эмээлүүдийг захиалгаар үйлдвэрлэн Монгол түмэндээ хүргэж байна. Fender бол Монгол брэнд бөгөөд Европ морьдын эмээлийг Монгол моринд тааруулан хийж, унах эзэндээ ч тэр, уналгын моринд ч тэр тав тух хүч чадлыг мэдрүүлэх болно. Олон мянган жилийн тэртегээс дайн тулаан, аялал жуулчлал, морин спорт зэрэг үе уламжлан хөгжиж ирсэн эмээлийн хийц загвар өнөө үед төгс шийдэлд хүрч хамгийн чамин харагдах хэрнээ хамгийн бие дэвтэйхэн загваруудыг та бүхэндээ санал болгож байна. Сайжруулж боловсруулсан үхрийн ширэн эдгээр эмээлүүд нь гараар цогсон нарийн хээ угалц, улс чийгнээс хамгаалсан тусгай төрхлөгтэй бөгөөд улс үндэстнүүдийн онцлогийг харуулсан олон төрөл загварын сонголттой. Эмээлийн хувьд хойд бүрэг нь намхан судалтай уужим талбуун бөгөөд унаачийн тухтай байдлыг бодолцсон дөрөөг нь ширээр бүрсэн учраас удаан хугацааны морин аялал хийхэд тухтай байдлыг мэдрүүлнэ. Fender үндэсний брендийг та сонгосноор мориныхоо нуруунд санаа зоволтгүй. Өөрөөр хэлбэл, уналганы морьдод зориулж нурууны ясны байрлалаас хамаарч огтхон ч сөрөг нөлөө өгөхгүй байхаар зөвлөвчтэй хийсэн байна. Харьцангуй хямд үнэтэй, чанартай, баталгаатай, дээрээс нь хямдралтай, хамгийн гол нь ая тухтай. Can't take me. Yeah! Аргамаг хүлгийн тоостой хамт, айл гэрийн эзэнтэй хамт хойморт залрах Fender.